Тэд Yellowstone газар талаар зэрлэг байгаль нэгтэй. Газар даяар гейзер халуун рашаантай. Тэдний тушаалаар гайхамшигт ертөнц. Хүчин нийт хэдний архирхаас эхлээд хөв зам хүртэл Мамбаны гүнээр хөгжил тэр үлдүүдийг үлдээдрээ. Бид нураар бэмжин нэгүслээр өрсдөг. Yellowstone-ыг байгалийн тэврээр судалж байна. Гейзер сэхэлтэй зэрлэг амьтад хүртэл хадал явлан үл мөрөөлддөг. Бид бабаган хамт тэдэнтэй тоглож Yellowstone ичид тэдний өдрийг гэрэлтүүлдэг. Yellowstone гэрэнт хавцал тэд гулсаж өнгөрсөн хүрхтэй хатан цохой маш өргөн. Мамут халуун рашаан дээр өнгөн гялалзаж Мамбан нэг хоёр мөрөөдлөө биелүүлдэг. Тэд модны дэргэдэх чон хандгай багыг олж хардаг. Гол мөрөн тус цэцэрлэхийг хэл бархан хөө. Газрын гүний дулаан гайхамшгуудаар тэд дэвсэж хөгжиж Yellowstone халих явдаж зэрлэг бөгөөд ойрхомжтой. Мамбан нэг хоёр цэцэг төрөлнгөдөр гүйж гейзер сэхэлтэй зэрлэг амьтад хүртэл адил өдрөн нүх мөрөөлддөг. Бидэн бабаган хамт тэтгэмжиж хөгжиж Yellowstone ичид тэдний өдрийг гэрэлтүүлдэг. Тэд замуудаар алхаж эгц толгой давирч өнгөрсөн гейзер халуун рашаан халуун өрөн маш гүн. Мамбан нэг хоёр адил явдалд чөлөөтэй Yellowstone гайхамшгууд баяр хөөрөөр гөрдөг. Мамбан нэг хоёр тэдний аялал дуслаа Yellowstone тэд дүнчээр хөгжилтэй байсан. Байгалийн гайхамшигт гейзерүүд маш том тэд сарвгаараа гэртээ тэнүүчилж байна. Мамба Мамба Мамба. Лайк дарж.